2018 оны 10 сарын 31-нд Монгол Улсын Засгийн газар ойлгоо 2 нь бол ойлгоо эрчим хүчний хөөсрийн тухай гэрээ энд бол гаргаж зурсан байгаа. За тэр гэрээний дагуу бол ойлгоо нь 5 тоо цахилгаан станцд одоо дийлэнх хуцааг эзэмшиж уг төслийг бүтээн байгуулалтад хийж ашигланд оруулах үүрэг авсан байгаа. Тэрэн дээр бас нарийн цагийн хуваарьчсан бас оруулсан байгаа. 20 оны 3 сараас бол бүтээн байгуулалтаа эхлүүлэх 23 оны 6 сард ашигланд оруулна гэсэн. Тиймэрхүү бас хатуу төсөл оруулсан байгаа юм аа. За тэр утгаараа бол одоо 5 тоо станцын хөрөнгө оруулагч болох ойдлогоо болон МСС нь бол бэлтгэл ажиллагаа бол маш хурдтай явуулж байна. За зарим газар шуурааны ажлуудыг урьдчилсан ажлуудыг энэ жилийн 8 сараас эхлүүлэхээр одоо бэлтгэлээ базаагаад явуулж байна. Тийм болох юм бол бид нэр бол дараа жилийн 3 сараас бүтээн байгуулалтаа эхлүүлэх бүрэн одоо найдвартай төлөвтэйгээр ажиллаж байна. За тэрний хажуугаар бас бид нэр бол зөвхөн газар дээрх ажлаас гадуур санхүүжилтийн асуудлаа бас эрчимтэй явуулж байгаа. Тэгээд та бүхэн мэдж байгаа сүүлийн үед бол ялангуяа нүүрсний цахилгаан станц олон улсын санхүүгийн байгууллагууд зээлүүл бараг өгөхгүй болцсон байж байна. Ийм одоо хэцүү нөхцөл дотор байсан ч гэсэн ер нь бид нар бол уг төсөлд санхүүжилт үзүүлээ. Зээлийн бүрэн дүрэн санхүүжүүлэх гэсэн сонирхолтой бас санхүүгийн байгууллагууд бол байна. Тэдэртэйгээ бас яриа хэлцээрийг бол эхлүүлсэн тийм байдалтай байна. Тийм болох юм бол бас их нааштай тал харагдаж байна. Ийм хэцүү байгаа. Ялангуяа нүүрсний станцын хувьд бол зүйл хэцүү санхүүжилтийн хувьд хэцүү байх үед бол бид нар санхүүжилтээ бүрэн босгож чадж байгаа нь бол бас их одоо нааштай баярлуулалттай зүйл юм болов уу гэж үзэж байгаа. Уг төсөл нь бол та бүхэн мэдж байгаа 2012 онд бол ойдлогоо өөрсөн дээрээ цахилгаан станцаа барина гэд олон улсын тендер зарлаад тэгэж явж исэн. За тэгэл яг миний ойлголтоор бол 2012 оны үед бол Рио Тинто илүү ойдлогоогийн контролыг авч ирсэн. Айва Хоунгийн хүмүүсүүд нь гарч яваад. Тэгээ тэр үед чинь бас нэг жоохон одоо хямрал гэж хэлэх юм уу таварын зах зээл жоохон уналтанд орох шинжтэй байсан болохоор өөрсдөө хөрөнгө оруулалт хийхгүй гуравдагч компаниуд точ орж ийж хөрөнгө оруулалт хийлж явуулдаг гэсэн тийм шийдвэрийг Рио Тинто гаргасан юм уу гэж бол би бол ойлгож байгаа. Тэгээд Монголын засгийн газартай ярилцаад ойлгоо 5 тоо хаана байвал дэрвэ гэд. Тэгээд мэдээж манай Монгол улсын засгийн газрын одоо бодлогонд бол 5 тоог бол эрчим хүчний бааз болгох гэсэн тийм бодлоготой байсан болохоор 5 тоог хийсэн дээрээ гэсэн. Тиймэрхүү гаргалгаа бол гаргасан гэж одоо ойлгож байгаа. Тэгээд 13 оны ихэр эхлээд манай засгийн газар санаачлал гаргаад эрчим хүчний яамныхан доор бол 5 тоо цахилгаан станцыг удирдах төслийн нэгжийг бол байгуулсан. Их сайхан сайд тэрний анхныхан захирал нь болсон. За тэгээд одоо юу ч гэсэн олон улсын хөрөнгө оруулагч тогтоохоос өмнө эхлээд дотоодын хөрөнгө оруулагч тийг тодорхойлё. Ягаад гэвэл Монгол явуулж байгаа эрчим хүчний төслийн болохоор олон улсын хөрөнгө оруулагч эрэхтэй. Ягаад гэх юм бол олон улсын шинжлэх технологи за гадаадаас хөрөнгө оруулалт татах гэдэг утгаараа бол эрэхтэй. За гэхдээ манай Монгол дээр гэж их ажиллаа явуулах гэсэн болохоор Монголынхоо одоо нөхцөл байдлыг мэддэг, Монголд төсөл явуулж чаддаг тийм компани сонгохгүй болохгүй гэсэн. Тиймэрхүү гаргалгаа бол гаргасан байсан. За тэгээ тэрэн дээр нь бол манай MCS компани болоо шалгарсан. За яагаад шалгарсан бэ гэх юм бол нэгдүгээр нь чинь бол сая бид нэр ярьж исэн эрчим хүчний станцд хамаагүй чухал байдаг түүхийд болох ус. Усны их ус ирэх хэрэгтэй байсан. За тэр үед бол одоо батлагдсан усны нөөцтэй компани гэх юм бол өмнө говьт бол зөвхөн хоёр компани байсан. Ойдлого тэг энерги ус бол байсан. За нөгөө талаас нь гэх юм бол бас одоо энэ цахилгаан станцыг барьж үтсэн тийм компани бас хэрэгтэй бол байсан. Хөрөнгө оруулалт өөрөө хөрөнгө оруулалтаа гаргаад өөрсдийнхөө инженерийн хүтэн чадлаараа байгуулсан компани хэмбэ гэсэн. Тэгээд ийм сонголтыг явуулсны үед дүнд бол одоо манай MCS компани шалгарсан. Ягаад гэх юм бол сая бис дурдж исэн 18 мегаваттын цахилгаан станцыг энийг бол манай MCS компанийхан бол өөрсдийнхөө инженерүүд Монголынхоо одоо компаниудтайгаа цуг хамтарч энэ ажлыг бол бүтээн байгуулсан гэм туршлагатай компани гэж шалгарсан байна. Тэгээд 13 оны зөвхөн зунаас нь ахуулаад олон улсын хөрөнгө оруулагчийг хайх ажилдаа бол гарсан байгаа. За тэгвэл бол дараа нь 2015 онд гэхэд бол та бүхэн мэдж байгаа ойдлогын хөрөнгө оруулагчтай хоорондох асуудал гэхч нь байсан. Монгол Улсын Засгийн Газар Рио Тинтогийн хооронд бол одоо маргаантай асуудал бол байсан. За тэрнээс болоод бол манай төсөл бол тодорхой хэмжээг бол хойшсон. Гэхдээ 2015 оны 12 сард бол уг асуудал нь шийдэгдэж
оюутгын одоо 2 дугаар үе шат буюу гүний уурхайгийн санхүүжилт ашигтнал шийдэгдсэн байна. За харамсалтай нь бол тэр үед нөгөө 2015 оны 12 сард бас Парисийн акт гэж том олон улсын хурал болоод тэрнээсээ болоод ер нь одоо нүүрсний станцд одоо санхүүжилт өгөр боомлох чиг рүү олон улс хангацсан байна. Тэгэх юм бол манай тэр үндсэндээ богино жагсаалтан дээр бол дөрвөн хөрөнгө оруулагч юм байснаас хамгийн одоо чадварлаг хоёр хөрөнгө оруулагч байсан. Нэг нь NG, нөгөө нь Marben байсан. NG нь бол Францын засгийн газрын хөрөнгө оруулалттай компани болохоор бид нар бол нүүрсний станцыг явуулчихдаггүй гэдэг л хэлсэн байгаа. За тэгэхэд үнэхээр бодит хөрөнгө оруулагч бол Marben ганцаар үлдсэн байсан. За тэгээ бид нар нөгөө арай богино хугацаанд сонгож харуултаа явуулаад 2016 оны 2 сард бол Marben компаниг сонгож харуулсан байгаа. Олон улсын хөрөнгө оруулагч гэдэгээр. 2017 оны 4 сард бол санал авлаа өгсөн байгаа. Гэвч одоо Marben компани бол тэр үед бол одоо энэ төслөөс бол гарч авахар бол шийдсэн. За тэрэн дээр бол олон шалтгаан бол байгаа. За нэгдүгээр хэд нь болох юм бол Монгол бол мэдээж ийм томоохон хэмжээний дэд бүтцийн төсөл дээр бол хөрөнгө оруулалтыг бол татаж байгаагүй. Одоо ч нэг татаж чадаагүй байдалтай байгаа. Тав хүн сая ярьжсэн ТЭЦ 5 гэдэг том төсөл бас явахгүй болсон тэр үед тодорхой болцсон байсан. Манай Монголын эдийн засгийн байдал ч гэсэн хүндэрсэн байсан. Улс төрийн доторгүй байдал гэдэг том асуудал тавигдж байсан. Тэгэх юм бол одоо олон улсад маш их олон оронд хөрөнгө оруулалт хийх боломжтой Marben гэх мэтлэнгийн компанийн хувьд бол заавал ч Монгол руу орох бол шаардлага бол байхгүйсэн. За тэгэнгүүт 2018 онд бол манай даваа сүрэн сайд бол энэ асуудлыг бол хурдан явуулахгүй болохгүй гэсэн тийм одоо байс өрийг баримтласан. Тэр ч утгаараа бол 2014 онд ойдлогоо засгийн газрын хооронд байгуулсан хамт ажиллагааны гэрээг бол цуслах асуудал тавьчихсан. Яагаад гэх юм бол одоо тодорхой хэмжээний цаг хугацааны одоо байхгүй байна. Өөрөгл байхгүй байна. Тэрийг бол тодох ёстой гэсэн тийм одоо шийдвэр байсан. Тэрний үр дүнд одоо 2018 онд бол Монгол Улсын засгийн газар тэг ойдлогоо бол бас эрчимтэй үр өгтөлтэй хамтарсны үр дүнд сайд дурдсан 2018 оны 12 сарын 31-нд бол ойдлогын эрчим хүчний хөөсвэрийг зохицуулах тухай гэрээг бол байгуулсан байна. За энэ дагуу бол сая хэлсэн ойдлогоо тэгээд MCS гэж хоёр компани бол хамтраад өг төсөл хэрэгжүүлнэ гэсэн тийм одоо шийдэл гарсан байгаа. За энэ бол манай Монгол Улсын талд бол маш их зөв оновчтой шийдвэр байсан гэж одоо миний хувьд бол харж байгаа. За үнээс болж одоо томдгоос данс нь бол хэрэгжих бүрэн дүрэн нөхцлүүд нь хангагдсан гэж одоо би бол үзэж байгаа маа. 8 дахь хөндий гэдэг одоо 5 тоогоос хойд зүг рүү 60 км-ийн зайтай том хөндий байдаг. Тэнчэн энерги ресурс компани 2009-с 11 хооронд бол хайгуулын ажиллагаа хийгээд нөөцөө батлуулсан баталгаатай гүний усны нөөцөл байгаа. Тэнчэнээс нэг хэсгийг 40 литр усных нь одоо зөвшөөрлийг салгаж аваад 5 тоо станцын давл ашиглахаар болцсон байгаа маа. Тэр утгаараа бол түүхийд болох одоо үндсэн түүхийд нэг болох усных нь асуудал нь шийдэгдсэн. За нүүрсний хувьд гэх юм бол та бүхэн мэдж байгаа 5 тоо орд бол 6 тэрбум тооны нүүрсний нөөцтэй байгаа. За тэгээ ялангуяа энэ дээр бол экспортлж болохгүй эрчим хүчний нүүрсийг бол ашиглах гэсэн бас тийм давуу талтай бол байгаа маа. За энэ станц дээр бол бүхэл төрлийн одоо зөвшөөрлүүд автсан байгаа. Зарим зөвшөөрлүүдээ энэ оны 3 сард бас эрчим хүчний зохицуулахаар шинжилж авсан байгаа. За мөн газар хэрэгтэй газруудынхаа бол зөвшөөрлөгийг бүтээрийг бол автсан байгаа. Тэр утгаараа бол манай Монгол Улсаас авах ёстой зөвшөөрлүүд автсан. За энэ дээр бол нэмээд 2016 оны 6 сарын 24-нд бол хөрөнгө оруулалтын гэрээг бол бас засгийн газартай 5 тоо цахилгаан станц бас зорцсон байгаа. За энэ гэрээгнийг бол тухайн 5 тоо станцын одоо хууль эрх зүй бөгөөд татварын тодорхой очныг бол баталгаажуулаад авсан байгаа маа. Тийм болохоор энэ чинь бол бүрэн дүрэн хөрөнгө оруулалт санхүүжилт хийх боломжтой. Бүтээн байгуулалт хийхэд бол хэрэгтэй байгаа бүх зөвшөөрлөлд наагдцсан. Тийм одоогийн байдалтай байна маа. Агаарын хөргөлттэй цахилгаан станц болох юм. Тийм болох юм бол одоо усны хэрэглээг бол хамгийн багассан тийм техник юм бол сонголт бол байгаа. За та бүхэн мэдэх байх энерги ресурс компани бол бас энэ 18 мегаваттын цахилгаан станцыг ажиллуулж байгаа. Манай Монгол инженерүүдийн оюун ухаан гараар бүтээгдсэн станцууд ажиллаж байгаа. Тэнцээч гэсэн бас агаараа хөргөлтийн технологи ашигласан. Тийм болох юм бол одоо манай Монгол ялангуяа өмнө нь бүсэд бол хамгийн хомс байдаг усныг бол хамгийн багаар ашиглах технологи бол сонгогдсон байгаа маа.
За тэгээд бас уг станцанд ашиглах нь бол CFP гэдэг зуух байгаа. За энэ ямуу давуу талтай юм бэ гэдэг юм бол NOx, SOx гэх мэтлэнгийн бохирдуулах бодисын ялгаруулт хамгийн бага гаргадаг. Тийм бас төвшөлтэй технологиг бол бид нар бол сонгоод ажиллаж байгаа юм аа. За тэгээд би сая хэлсэн одоо олон улсын санхүүгийн байгууллагуудаас бид нар бас одоо зээлээ босгоно. Тийм олон улсын байгууллагууд маш их өндөр байгаль орчны шаардлагыг бол тавьдаг. Тийм болохон бид нар бол олон улсын жишгэд нийцсэн маш өндөр байгаль орчны шаардлагыг хангасан тийм станцыг бол барих үүрэгтэй. Тэгэхээр захиргаа станцын хувьд бол нөөцийн асуудал байхгүй. Усны асуудал шийдэгдсэн, тийм ээ. Тоног төхөөрөмжийн хувьд бол ойлгомжтой. Хамгийн зөвлөвийн тоног төхөөрөмж тавигдах нэ. Аа тэгтэл бас нэг асуудал байдаг ч тийм ээ. Ажиллах хүч. Манай Монгол улс бол яг уу одоо социализмос тийм 91 онд бид нар бол нөгөө зах зээлийн эдийн засгийг шилжиж орсон. Эхний үед та бүхэн бүдээр мэдж байгаа бах 90 оны ихэр бол манай станцууд хүндрэлтэй байсан, цалхан их тасардаг байсан. Аа тэгтээ зөвлөлтийн мэрэгчлүүд гарсны үрдүнд одоо манай Монголын инженерүүд өөрсдөө энийг үйл ажиллагаа явуулдаг ур чадвартай болцсон гэж одоо харагдаж байгаа. За тэрний гол жишээ нэх юм бол одоо бид нар тог тасралтууд бол их асар их багассан байна. Одоо 90 хувьтай харьцуулахад бол. За тэгээ энэ дээр нэмээд хэлэх юм бол Energy Resources компанидэр одоо бид нар барьсан 18 мегаваттын цахилгаан станц байгаа. Энийг бол 3 үржихэн 6 мегаваттын бас адилхан CFP зуухын технологи ашигласан тийм станц байгаа. Тэнцээ бол 180 Монгол мэрэгчтэнүүд одоо ажиллаж үйл ажиллагаагаа бас явуулад байж байгаа маа. Тэгэх юм бол одоо энэ барих станцтай бол станц нь арай том болно. Тэгэхдээ ашиглаж байгаа үндсэн технологи нь адилхан. Тэгм бол одоо бүрэн одоо мэрэгчтсэн, бэлтгэгдсэн үйл ажиллагаа явуулж чадах ажиллах хүчин бол бас бүтцэн байгаа. 5-р цахилгаан станц компани бол манай Монгол улсын компани хуулийн дагуу үйл ажиллагаагаа явуулна. Тэр нь ямар утгатай юм бэ гэдэг юм бол хувьцаа эзэмшигчт нь бол эзэмших өөрсдийнхөө хувьцаа эзэмшлийг бол одоо төлөөлөгч удирдах зөвлөөр дамжуулж явуулна. За тэрэн дээр одоогийн зааснаар бол 66% нь ойлгохоо эзэмшинэ, 34% нь эмсэс компани эзэмшинэ. Тэгэх юм бол хувьцаа эзэмшт нь бол төлөөлөгч удирдах зөвлөө бүрдүүлнэ. Төлөөлөгч удирдах зөвлөл нь бол одоо тухайн компанийхаа удирдлага, гүйц захирал эднийг бол томилно. Тэгэх юм бол гүйц захирал нь өөрсдийнхөө багийг бүрдүүлээд тэгээд үйл ажиллагаа авч явуулна гэсэн. Тиймэрхүү зарчмад одоо тулгуурж ажиллана гэж бодож байгаа. Тийм болох юм бол энэ бол 5-р станц нь бол хөрөнгө оруулагчт нэм хоёр компани байгаа ч гэсэн тусдаа бие даасан аж ахуй нэгж гэдэг зарчмаараа бол явах юм аа. Тэгэх юм бол одоос ахуулаад бүтээн байгуулах дуусах үед нь бол ихэнхдээ тэр бүтээн байгуулалтыгаа авч явах баг төслийн удирдлагын баг бол одоо ингээд бүрдгдээд явж эхэлж байна. За ашигланд орчингууд нь энэ үйл ажиллагаанд авч явах сая 180-аад хүнтэй тийм ажлын баг нь бүрдүүлээ. Тэгээд одоо ТЭЦ 3 4 өдөртэйгээ яг адилхан энэ компани өөр өөртөөгөө аваад явах тийм одоо төлөвтэй бол байгаа маа. За усны хувьд гэх юм бол тэр одоо энэ цахилгаан станцын төслийнхэн дотор бол амрагдсан байгаа. Тийм болохоор өөрсдийнхөө усныхаа их усээрээс өөрсдөө усаа нийлүүлнэ гэсэн тийм тохиолдолтой байгаа. За нүүрсний хувьд гэх юм бол 5-7 ордын хажууд байгаа юм болохоор дэнч үйл ажиллагаа явуулж байгаа тийм Эрдэнэс 5-7 Energy Resources гэх мэтлэнгийн компаниудаас бол нүүрсээ бол худалдаж авна гэсэн тийм бодолтой байгаа. За ялангуяа ямар нэгэн компаниас одоо нүүрсний нийлүүлэлт нь хамааралгүй байх олон компаниуд бас бол тийм одоо байнга тогтвортойгоор нүүрсээ худалдаа авна гэсэн тийм бодлогоор ажиллана гэж бодож байгаа юм. Ер нь бас гадуур яриа явдаг л да энэ Energy Resources-ийн нүүрслийн шаа явах болов уу? Аа тий, тий. Тий, ингээд. Энд бол та бас тийм тодорхой. Тий. Хариу өглөө. Ер нь одоо Energy Resources-ийг ч оруулаад 5-7 ингээд оруулаад хэлэхэд нөгөө овоологдсон эрчим хүчний нүүрсний маань хэмжээ хэлбэлж байгаа бай. Тий. Аа тэр бол яг хуу нүүрсний компани асуудал болохоо би бас тэр тодорхой нь хэзэр байгаа мэдэхгүй байгаа. Аа гэхдээ бол та бүхэн мэдж байгаа ойлгож байгаа бах. Одоо хэд төрөө бол зөвхөн коксжих нүүрсэл одоо экспортлогдож байдаг. А эрчим хүчнийхэн нүүрсэл экспортлогдож чадахгүй овоолгон дээрээ хаягдаад ингээ байж байдаг. А тэр бол их хэмжээний гөр байгаа байхаа гэж аль аль одоо нүүрсний компани байгаа байхаа гэж бодож байгаа. Тийм болох юм бол тэр одоо огт одоо эдийн засгийн хэрэглэнд орч чадахгүй байгаа нүүрсийг ч гэсэн одоо ашиглах нь бол одоо энэ станцын бас нэг давуу тал нь болж байгаа. За тэгээд нэгэнт одоо сая их тайван дараа бол хэллээ. Нэгэнт энэ чинь нэг цахилгаан станц бүрдээ дэл бүтсэн бүрдсэн байх юм бол энэ чинь бол өргөдөх бол арай амархан болно. Тийм бол өргөтгөөд улам ихтэй эрчим хүчний нөөцийг ашиглаж Монголынхаа сүлжээндээ бол тэр эрчим хүчийг нийлүүлж өөрийнхөө үргийг
эрчимч үйлдвэрлэгч гэдэг үүргээ бол хүлээх боломж нэгдэх хаа гэж бодож байгаа. Оюуд толгой төслийн эрчим хүчний хэрэглээ Монгол улсын нийт эрчим хүчний хэрэглээний 20%-тай тэнцдэг. Улаанбаатар хотын гэр хорооллын нийт төрхийн эрчим хүчний хэрэглээ оюуд толгой төслийн хэрэглээнээс бага байдаг. Оюуд толгой төслийн эрчим хүчний өдрийн хэрэглээ Эрдэнэ түлхүүрээс 1.3 дахин их. Тус уурха урд хөршөөс эрчим хүч импорт болдог бөгөөд үүнд жилд 150 сая доллар буюу өнөөгийн хашаар 397 тэрбум төгрөг зарцуулдаг. Энэ мөнгөөр 4000 айлын орон сууц эсвэл Улаанбаатар Эрдэнэ хооронд 2 игнээ бүхий автозан барих боломжтой. Гүний уурхай ашиглалтанд орвол оюуд толгойн эрчим хүчний хэрэглээ одоогийнхоос 30-40% нэмэгдэнэ. Манай монголчууд ер нь нэг уурхан асуудал ярихаар л нэг дагаад нэг хот байх хэрэгтэй гэж ингэж боддог. За тэгтэл захиалгын станц маань одоо яг оюуд толгойн уурхан зарчмаар эсвэл одоо энержийн ресурсын зарчмаар ажиллахад бас жаахан хэцүү. Тэнд бол банк хүнтэй ээлжийнхэн ажиллах хэвээр. Тэгэхээр бол хүмүүс нь арга байхгүй хажууд нь одоо амьдрах хэвээр болдог тийм ээ. 180 ажилтан бол ажиллана. Инженер технологийн одоо ажлууд байгаа. Тийм болохоор бид нар бол аль болох тэр ажилтыг бол тэр нутагт нь сууршиж ажилуулна. Хул дээр гэсэн тийм болгоыг бол барих болохтой байгаа. Тэр ч утгаараа бол цогцлын сумд одоо бол энерги ресурс компани бол орон сууцны хороол бол бариад эхэлсэн байгаа. Тэрний хажууд нь ч юм тэрийн өргөтгөөч ч юм уу те бас орон сууцны хороолыг бас бүрдүүлээ ажиллаа зориулсан ая тухтай орчныг бүрдүүлээ гэсэн тийм одоо зорилго эрмэлзэлтэй бол ажиллаж байгаа. Тийм болох юм бол ялангуяа одоо тэнцээ цогцлцид бол дэд бүтсэн одоо бүрдсэн байна. Залхан эрчим хүч нь байж гин. Ундны усны дэд бүтсэн бүрдсэн байна. Бохрийн ч гэсэн дэд бүтсэн бүдээрээ бүрдсэн байна. Тийм дэд бүтсэн одоо бүрдсэн байгаа дээр хайд бид нар одоо энэ орон сууцныхаа өөрсдөө ажил зориулсан орон сууцны хороолыг бол байгуулахад бас их төгөмтэй тал нь бол байна. Нөгөө дуржсэн дэд бүтсэн бас ямархуу дэд бүтс байх вэ гэж асууж ирсэн. За дэд бүтсийг ерхэд ингээд тайлбарчих юм бол мэдээж одоо манай Монголд тий одоо говийн цэлийн дунд баригдаж байгаа станц болохоор бол өөрсдийнх нь дэд бүтсийг эхнээс нь одоо бүрдүүлэхгүй бас болохгүй гэсэн тийм шаардлага байгаа. За хамгийн эхний дэд бүтсэн хэм бол усны дэд бүтс байгаа. Одоо тэр нь бол 8-ндээ хүндий гэдэг газраас манай салхаа станцын газар хүртэл 60 км-ийн усны хоолой шугамыг бол барих ажил байгаа. Тэр нь бол зүгээр ингээд газар доогуур усны хоолой хийхээс гадуур тэнцэн явж байгаа насос эднийг бол ажилуулах. Тэгээд хутгийг ажилуулах энэ төрөж бас салхаа эрчимчдийн шугамыг бас татах хэрэгтэй болдог. За тэгээд станцаас хахад ойдлохоор хүртэл бол 135 км-ийн бол дамжуулах шугамыг үл тээ одоо 220 кВ-ийн давхар шугамыг бол бас барих бол ажил бол гарч иж байгаа. Тийм болохоор ялангуяа энэ бол нөгөө байгаль орчинд бид нар эмээлтэй гэж үзэж байгаа. Ягаад гэх юм бол одоо ойдлохоор нүүрс зөөх биш тээ. Машинар ч юм уу тээ одоо нүүрс зөөх биш харин цэвэрхэн одоо дамжуулах шугамаар бол одоо эрчим хүчээр дамжуулах нь бол тэр байгаль орчныг сүйтгэл нь байхгүй байгаль орчинд эмээлтэй шийдэл юм болов уу гэж бид нар үзэж байгаа юм аа. Чүн шиг хөдөлгөх хөдөлгөх гэрээний тухай ярих юм бол энэ бол олон улсын жишгт нийцсэн одоо гэрээ гэж үзэж байгаа. За энийг бол одоо ойдлохоо төслийн нэгжийн олон улсын одоо хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг санхүүгийн зөвлөхүүдийн гаргаж ирсэн гэрээний загвар дүнслэж хийгдсэн юм байгаа. Нэгдүгээр тийм байгаа. Хоёрдугаарт нь бол одоо энэ эрчим хүчний нийлүүлэлт нь бол бас өөр их онцлогтой байгаа. Ихэнх цахилгаан станцын одоо бэлэн байдал гэж ярьдаг тийм. Цахилгааны нийлүүлэлт бэлэн байдал нь бол одоо ихэнх тогтоод үсрээл 90% байдаг. Жилийн одоо 90% нь бол бэлэн байдалтай бол байж идэг. За ихэнхтэй бол нөгөө нүүрсний станцууд нь 85-6% байдаг. Гэхдээ энэ дээр бол 99.5% одоо бэлэн байдалтай байх ёстой гэсэн тийм өндөр шаардлага байгаа. За энэ яагаад гэж байгаа юм бэ гэдэг юм бол ойдлохоо мань гүний уурхай бол 1350 м-ийн гүнд 200 км-ийн түнэл одоо ухж байгаа. За тэнцэн бол бас олон ажилтан бол ажиллаж байгаа. Тэгэх юм бол эрчим хүч зогсно гэдэг чинь бол тэр хүмүүсийн аюулгүй байдлын одоо амь настай холбоотой тийм айгүй чухал асуудал нэг байгаа. Тэр утгаараа бол энэ бол айгүй баталгаатай. Тасрахгүй, бараг тасардаггүй тийм эрчим хүчийг бол нэрлэхгүй болохгүй гэсэн бас өөр юм гэсэн онцлогтой бол байгаа. Тийм бол бид нар аль болох одоо найдвартай технологиг сонгож аюулгүй үйл ажиллагаагаа явуулах нь бидний хувьд маш том шаардлага байгаа.
тэр ч утгаараа бол энэ грэйн дээр бол ямарваа нэгэн зөрчил гарах юм бол бас торгул маш өндөр, маш хатуу тийм бол грэйвл байгаа. За нөгөө талаас харах юм бол эрчим хүч хөл мэдээж одоо маш хэмжээний одоо хөрөнгө оруулалтыг бол шаардж байгаа. За мэдээж одоо Монгол компани хувьд гэж хэлэх юм бол нэ одоо их том эдийн засгийн том дарамттай бас орох магадaltaй. Эрсдлийн хувьдээс ярих юм бол гэхдээ үл энэ удаан хугацаанд бас өөрийнхөө өгөөжийг бол нөхдөг тийм онцлогтой бол тал бол байгаа. Тийм болохоор энэ бол бас бидний хувьд ч гэсэн хөрөнгө оруулагчийн хувьд ч гэсэн энэ дээр бол удаан хугацаанд тийм өндөр шаардлагыг давж явах гэсэн бас амлалт үүрэг бол хүчтэй үүрэгээр тийм одоо эрчим хүч худалдах авах гэрэл бас болж байгаа юм аа.